Монголын хүүхдийн ордон жаргалтай үрсэн мэн авьяа сүлгийг нээн хөгжүүлж тэдний зориулан олон талын сургалт зохион явуулж байдаг хүүхдүүдийн өөрсдөө дуулах дуртай дуунд нь өгүүлсэнчлэн үнэхээр багшуд болгоны хайртай ордон. Энд ажиллаж хичээл зэтгэл уран бүтээлэн Монголын ирээдүй болсон энийл хүүхдүүдэд зориулж яваа багш нарын нэг нь Монгол улсын соёлын дүрмийн ажилтан хөгжлийн зохиолч Ганч Мөвгшээ. Их Хөрсийн баярын өдөр Ганчин Бөгшийг нэвтрүүлэхтэй хүрлээ. Хүүхд байхасаа би ер нь их дуулах сонирхолтой хүүхд байсан. Багаасаа хугасаа. Багаасаа байлгас цайгцаа авьяаста гэж ярьдаг шүү дээ. Одоо өөрөө бол би бол бүжигчин болохыг хүсдэг байсан. Гэхдээ дуучин ч болохыг хүсдэг. Айл алийн нэгээр санагддаг байсан. Тэгээд хүүхд байхад миний тэр авьяас бол бараг тодорцсон байсан. Тэгээд гэрээсэл ер нь хамгийн их дуулдаг, ер нь бүжгэлдэг тийм хүүхд байсан 10 жил байхс. Тэгэл ер нь би ер нь их дуучин болохыг гэж мөрөөддөг байсан. А сүүл рүүгээ тэр мөрөөдөл нь дуучин биш хүүхдийн хөгжмийн зохиолч болж өрсөн. Гэхдээ хүүхдүүд би маш их хайртай байдаг хүүхдийн одоо дуу зохих маш их дуртай болж одоо сургууль төгсөөд би одоо урлагийн мэргэжлэр явахдаа ер нь хүүхдийн хөгжмийн зохиолч болох их хэрэгтэй юм байна. Манай Монголд ер нь хүүхдийн хөгжмийн зохиолч их тотмог байдаг юм байна. Гэсэн үндсэн дээр одоо энэ 20 гаруй жил одоо энэ хүүхдийн ордонд ажиллаж байна. Монголын одоо хүүхдийн ордонд анх 91 онд иржсэн төгсөлтөө гэхдээ соёл урлагийн коллеж төгссөн. Дараа нь соёлын дээд сургуульд төгссөн. Тэгээд ажиллаж явах хугацаатай төгссөн. Ах би хүүхд залуучдын одоо соёлын төв гэж байдаг байсан шүү. Тэнд эстрадо бүжгийн чуулгын одоо клавиш тоглолдог өөрөө дуулдаг байсан. Тэр нэм хасах гэдэг хандлагатай одоо амьд хөгжмөдөө тэр үед одоо дуулдаг байсан. Тэгэд өөрөө клавиш тоглоод өөрөө бүжгэлэн дуулна одоо хөгжим тоглоно те ийм маягаар явдаг ус. Тэгэд хамгийн гол нь өөрөө урлагийн сургууль төгссөн мөртлөө бас тэр чинь тэр үед бол ингээд зах зээл гарч ирээд ер нь бүх цомтгол болоод юу болсон шүү дэр үед. Тэгээд энд хүүхдийн ордонд ер нь багшлая гэсэн үндсээр бол энд ирж багшлсан.
Яг эмхтэй гэдэг талаас нь ихэнх нь ер нь хөгжмийн зохиолчд эрэгтэй байдаг л да. Гэхдээ эмхтэй бол хөгжмийн зохиолч хүүхдийн эмхтэй хөгжмийн зохиолч гэж байхгүй. Тэр нь ер нь ганцаар л би юм шиг байлаа. Тэгээд хамгийн гол нь хүүхдэд одоо бүх амьдрал урлагаа би бол тавьж өгсөн. Хүүхдэд өөртөө одоо хүүхдэд надад их хээлтэй байдаг учраас би өөрөө ч хүүхдэд их хайртай. Учраас энэ хүүхдэд ер нь бүх амьдралаа зориулъя гэж бодож ер нь хөгжмийн зохиолч болохоор шийдсэн. Гэхдээ ганцхан хүүхдийн хөгжмийн зохиол бичихгүй бас том зохиол бичсэн л дээ. Одоо 2000 онд бол би бол би эрчүүдийг хүснэ гэж үчийн хөгжим бичижсэн шүү дээ. Одоо энэ 2000 онд бол тэр одоо драмын театрын жүжигчд тоглож исэн. Тэр үеийн уран чимэг үлзийхэн өнтер тоглож исэн. Тэгээд хамгийн гол нь зөвхөн хүүхдийн зохиол бичих биш. Би бас одоо ард түмний одоо насан туршийн тууч гэсэн хийдэг. Тэгтээ яг нэг голцоо хүүхдүүдтэй ажиллах хүүхдийн гана гэдгийг л хүмүүсээ айгүй сайн мэддэг. Одоо бол сүүлийн үед бол одоо урлаг их урлагийг бол хүмүүсүүд айгүйх дэмжиж байгаа шүү дээ. Тэгээд бол хүүхэд болгон бол одоо том алтартай дуучин болохыг хүсдэг болчих. Одоо эрэлт хэрэгцээ болцсон юм байна. Тэгээд ер нь хүүхдийн дуу маш их хомс байдаг. Тэгтээ цаг үетэйгээ тогсон дуу бол баг байдаг үед одоо голцоо одоо бэрваагийн үе одоо тэр үеийн тий хүүхдийн дуунууд бол мартагдсан байгаа. Одоо бол шинэ үеийн дуунууд бол маш их гарч ирж байгаа. Тэгтээ хүүхдийн хөгжмийн зохиолч гэдэг нь бол айгүй баг байгаа.
Тэгээ би бол энэ дээр бол би өөрөө маш их олон дуу зохиоч хийж байгаа. Хүүхдүүд бол мэддэг ч хүүхдүүдээр мэддгүүч байдаг бах багш нар ч одоо тийм мэддэг. Хамгийн гол нь би 2003 онд бол өөрийнхөө хамгийн анхны СИД-ийг гаргасан шидэт зэсэг СИД-ийгээ. Тэр бол хүүхдүүдэд яг тэр үедээ одоо зориулагдсан тийм сайхан СИД гарсан. Монголын хүүхдийн урдны олон дуулангуудын нэг нь дууны дуулан. Дуучин ард түмний өрсөлд хүүхэд багчууд энд дуулах эрдмийн гараагаан эхэлдэг. Ганчмиг багшийн олон арвын шив өнөөдөр Монголын дуу хөгжмийн ертөнцид нэрийн гаргаж байна. Ер нь манай нэрт хөгжмийн зохиолчтоос эхлээд хүүхдэд уран бүтээлэн зориулаггүй хүн байхгүй. Тэр тусмаа цогоо, гал мандах, бат болд гэдэл хүүхдэр өгүүлсэн хөгжмийн зохиолчд олон байдаг. Харин эмэгтэй хүүхдийн хөгжмийн зохиолчд овор байдаг. Энэ орон зайг эзэлж бүтээж төөрөж байгаа бүсгүй бол ганчмиг багшаа. Одоо хамгийн анхны шавь бол одоо энэ чинь би 20 гаруй жил ажиллаж шүү дээ. Хамгийн анхны шавь гэхэд одоо нийтийн дуучин оюума гэж байна. Оюума бол одоо энэ бүр яг миний гар дээр одоо анх дөнгөж би жоох охинд багш ирж ирсэнэхэд оюума бол ахлах ингээ охин байсан. Тэгээд манай дуулд сурч ирсэн. Тэгээд мөн одоо номын талт хамтлаг эстрадын одоодас одоо хайна байна. Хаян руу гэ тээ. Тэгээл өшөө одоо бааж гэж ярьдаг Люминагийн мөнхөр эпийн лавга байна. Тэгээ одоо би даач одоо дуулж байгаа хулан гэж байна. Jazz Plus дуулдаг. Сүүлийн үед гарч ирж байгаа бол болор уян ихшиглэн гэл гих мэтлэн олон шамдар бол төрж байгаа. Бас сүүлийн үеийн одоо флаш хамтлаг бол манай энэ хүүхдийн ордоос яг төрсэн хамтлаг. Тэр бол квартет гэж хамтлаг байхад анх хүүгийн бодолд өгдөлт өгсөн. Одоо бол өөртөө бие даад флаш гэж хамтлаг гарсан байгаа. Let's make it.
Анх 2003 онд бол шидэд цэцэг дууныхаа сэдийг гаргасан байгаа. А энэ сэдийнхээ баярын тоглолтыг бол одоо бид нар UB Pulse хийсэн. Тэгэхээр хамгийн гол нь дууны утга нь үгэл хүүхдүүдтэй одоо насан туршид маш том одоодтой те хүүхдүүд одоодтой хамдуулж болдгийн байна гэсэн одоо энэ санаа гаргаж өгч одоо манай хүүхдүүд бүх одоодтой тоглолтод орсон байгаа. Тэг шидэд цэцэг сэдийнхээ энэ тоглолтод бол олон дуучид ирсэн. Одоо Саран Туя, Ариуна, мөн Нэмэн Талс Тамтлаг, мөн Гавиатуучин Долгор, мөн Бүрнэ Баяр гэх мэтлэн айгүй олон дуучид ирсэн. Мөн Дижитал Хамтлаг гэх мэтлэн дуучид ирсэн. Хамгийн гол нь энэ тоглолт бол 6 сарын 1-нд 2003 оны 6 сарын 1-нд явагдсан. Энд бол маш их сонирхолтой сайхан тоглолт байсан. Яг бол тэр үед парк яг хаагдсан. Яг парк хаагдсан үеэр манай тоглолтыг маш их үзэж одоо зэрэгтлээ одоо үзэгчдийн таашаалыг хүртэж чадсан юм аа. А тэгээд дуучин Саран Туяд бас 2005 онд би бол нэг дуу зохиож өгсөн байгаа. Энэ ямар дуу юм бэ гэхээр амьдралаас сурсан дараа ялхуу гэсэн дуу зохиож өгч манай хүүхдүүдтэй дуулж одоо өөрийнхөө Саран Туягийн дууны одоо хамгийн сүүлийнхэн CD-ний тэн одоо дуунд нь орсон. А мөн Ариунад бол Ариунатай хамтар манай хүүхдүүд Нарны хаан хүүхдүүд гэсэн дуу одоо клип хийж 2000 онд бол клип хийж одоо манай хүүхдүүд орж ирсэн. Энэ бол маш том бүтээл болсон. Одоо хамгийн гол нь манай хүүхдүүд зөвхөн энэ дууны дугуйланд зүгээр дуулаа зогсохгүй. Хамгийн гол нь маш их олон одоо эрдэм сурч өнгө салалт гэж юу юм ер нь те дууны ухаан гэж юу юм дурсах ухаан гэж юу юм ер нь одоо яаж хоолоо өнгө салдгийг энд бүгдийг бол маш том ухаан сурж байгаа. Маш олон дуучтай дуулж одоо би даач одоо өөрийнхөө нээх авиасыг нээх тийм одоо чадвар нь гарч ирж байгаа таанцлаг байтак. Жил бүр одоо хавар жил бүрийн хавар 5 сард 4-5 сарын хугацаанд бол одоо манай хүүхдийн ордны бүх одоо дугуйлангууд урлагийн дугуйлангууд тайлангаа тавьдаг бүхэн жилийн тайлангаа тавьдаг манайх бол сая 5 сарын 12-нд бол тайлан тоглолтоо хийсэн байгаа. Энэ тоглолт бол баг насны турсамж гэсэн нэртэй одоо мюзикл тип тоглолт байсан. Хамгийн гол нь мюзикл гэдэг нь одоо өөртөө дууллалт одоо дуулж ин жүжиглж ин бүжиглж ин энэ бүгдийг бол харуулж чадсанаар онцлог байдаг юм аа. Мөн 2010 оны одоо би эстрадын дуучин улсын наадам явагдсан. Энэ бол ямар улсын наадам бэ гэхээр одоо дууны би эстрадын дуучдыг тодруулах тийм улсын наадам явагдсан. Энэ 21 аймагаар одоо сурчлагдаж 2 жил нэг удаа зохион байгуулагдаж явуулдаг. Тэгээ энэ жил бол одоо 2010 онд бол сая энэ наад мань их амжилттай сайхан болж дуслаа. Жаргал
одоо нэвтрүүлэгтээ намайг оролцсон болж байгаа. Танаа хамт олд их маш их баярлаа. Мөн бас энэ хүүхдийн ордны хамт олд биш маш их баярлагдаг. Одоо үдийн 20 жил ажиллахад намайг дэмждэгт маш их баярлж байгаа. Мөн хүүхдийн ордны одоо энэ дугуйлан сурж байгаа эцэг эхүүд одоо дэмждэг, хүүхдүүд багшигаа дэмждэг. Энэ бас энэ манай ард түмэн болон одоо манай хүүхдүүд ганаа багшигаа одоо мэддэг. Одоо багшигаа дэмждэгт маш их баярлагдаж шүү. Та бүхэн ингээд хүүхдүүд та бүхэн баяраа сайхан тэмдэглэрээ гэж багш нарам ярьёо. Монголын хүүхдийн ордон жил бүр авьяастай хүсэл сонирхолтой хөдөлгдсөн багшуудыг сургалтандаа амруулдаг. Ганчимэг багшид шавар хүсэлтэй хүүхдүүд болоо. Ганчимэг багш өөрийн авьяас сэтгэл зөрхөө тэдэнд харамгүй зориулж дуулах эрдэмд сургаж явна. Гэл гэгээд үрэн энэ баярын өдөр таны амьдрал уран бүтээлд амжилт хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Thank you.